Эрхэм үзэгчид ээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газартай хамтран зохион байгуулж байгаа Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бид Дорногов аймагт хүрэлцэн ирээд байна. Монгол орны зүүн өмнөд хязгаарт 109.5 мянган км квадрат газар нутгийг хамран орших Дорноговь аймаг 14 сум 65 багтай. Хойд урд хоёр гүрнийг холбосон төвийн бүсийн хөгжлийн гол тэнхлэг болсон төмөр зам дайран өнгөрдөг тус аймагт 2020 оны хүн амын тооллогоор 20,494 өрхийн 71,233 иргэн бүртгэлтэй бөгөөд 43,371 хөдөлмөрийн насны хүн аж төрж байна. Эдгээр иргэдийн 54.8% нь төмөр замаа даган оршин суудаг онцлогтой. Хэлийн байнгын үйл ажиллагаатай замын үүдийн улирлын ажиллагаатай Баянбулаг Мандлын боомт хуудастай. Замын үүд эдийн засгийн чөлөөт бүс байгуулах эрх зүйн орчин бүрдснээр Монгол улсын хөгжил дэвшлийн нэгэн үүд хаалга болж хөгжих ирээдүйтэй. Дорногов аймаг нь өнөөгийн соёл хүндрэлтний мөнхийн бүтээл болох ноён хутаг Данзан Арважаагийн шашин түүх, бичиг соёлын өв дурсгалыг хадгалж үлдсэн нутаг юм. Дорногов аймагт 71 мянган хүн оршин сууж амьдарч байгаа. Тэдгээр хүмүүс 56 хүний бүрэлдэхүүнтэй хөдөлмөр халамж үйлчилгээний газар үйл ажиллагаагаа хүргэж байгаа. Тэдний үйл ажиллагаатай танилцаж үзэгч та бүхэнд мэдээллийг хүргэх болно. Төрийн хууль ёс зүйн хэв хэмжээг чанд сахиж, эл тод нээлттэй, шударга байх зарчмыг баримтлан иргэдэд үзүүлэх нийгмийн халамж үйлчилгээг чанартай, үр дүнтэй, шуурхай хүргэхэд Дорногов аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын хамт олон зорж байна. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлэг Дорногов аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар дээрээс үргэлжлэн хүрч байна. Бид 2016 оноос хойш Дорногов аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрыг ахалж байгаа Цэндмаа даргатай уулзахад бэлэн боллоо. За, танд өдрийн мэндийг хүргэе. Сайхан нам орж байна уу? Сайхан. Ажил төрөл өндөр амжилттай байна уу? Ажил төрөл гялалзаж байна. Иргэдэд чин сэтгэлээсээ үйлчлэх, тэдэнд зөвлөн туслах, чиг баримжаа олгох, халамж, түүнтэй холбоотой хууль дүрэм, журам болон боломжийг тайлбарлан таниулж зөвхөн иргэдийг хандсан үед бус, иргэдэд хандаж ажиллах тал дээр тус хамт олон санаачлаг дүүрэн ажиллаж байна. За, халамжийн хөдөлмөрийн гээд нийгмийн энэ хоёр том одоо суурь болсон. Яг одоо энэ хоёр дээр л ер нь нийгэм ингээд босож цэцгэлж үндэс суурь нь тулгуурлаж байна шүү дээ. Та яг хувь хүний өөрийн хандлага, энэ ажлыг бас олон жилийн турш хийж байгаа хүний хувьд өөрийнхөө бодлыг бас хэлж өгвөл бид нарт хэрэгтэй болов уу гэж бодож байна. Хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр бол залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг нэлээд одоо анхаарч ажиллаж байгаа. За, дээрэс нь ер нь одоо сүүлийн үед бас яг хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр гэдэг юм уу, яг ажлын байранд зуучлагдах хөдөлмөр эрхлэх хүсэл сонирхолтой залуучуудын тоо бас эрс буурч байгаа. Залуучууд бол хөдөлмөр эрхлэхгүй ийм одоо нөхцөл байдал бас нэлээд их байдаг. За, энэ дээр бид нар төвлөрч ер нь залуучуудынхаа одоо ажил хөдөлмөр хийхэд, за тэдний одоо ер нь одоо аливаад хандах хандлагыг өөрчлөх зорилготойгоор бид нар бол залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төв дээрээ үндэслээд залуучуудын одоо залуучуудаа сонсох өдөр, залуучуудтайгаа ярилцъя гэх мэтчилэнгээр олон асуудлуудад одоо уриалан дуудаж биечлэн танхимаар болон цахимаар олон талт арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Шалтгаан нь юу вэ? Залуучууд хөдөлмөр эрхлэхээс татгалзах, хойш суух шалтгаан нь юу вэ? Яг залуучуудын тухайд гэх юм бол одоо их дээд сургууль төгсөөд ирж байгаа залуучууд магадгүй одоо их дээд сургууль төгсөөгүй боловч одоо ямар ч байсан нэг албан конторт гэдэг юм уу те нэг ширээний ард сууя гэсэн хүсэл эрмэлзэлтэй залуучууд маш олон байдаг. Залуучууд маань магадгүй одоо хялбархан ажлыг маш өндөр цалинтайгаар хийх гэдэг юм уу, магадгүй өөрөө биеэ бэлдээгүй, өөрөө одоо чадвар чадамж боломж нөөц бололцоогоо бэлдээгүй мөртлөө одоо юу гэдгийг ажлын байрыг голох, шилэх ийм хандлагууд бол маш их байдаг. За, ер нь хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас ялангуяа одоо юуны засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ залуучуудын оролцоо төсөл бол бас энэ рүү чиглэсэн нэлээд томоохон маш их ийм үр дүнтэй хэрэгцээтэй ажил гэж ингэж харж байгаа. Монгол улсын нийт хүн амын 31%-ийг, хөдөлмөрийн насны хүн амын 46%-ийг бүрдүүлдэг залуучуудын хөдөлмөр эрхлэх хүсэл сонирхлыг бий болгож, зөв хандлага, эх оронч үзэл санааг төлөвшүүлэх, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилгоор хэрэгжүүлж буй оролцоо төслийн сургалт арга хэмжээ амжилттай хэрэгжсэн билээ. Мэдээж одоо бид нар одоо орон нутгийн одоо хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрууд бол яг одоо залуучууддаа энэ мэдээллийг хүргэх, энэ оролцоо төсөлд хамруулах цаашлаад. Энэ оролцоо төслийн маань гол үр дүн энэ олон ажилгүй байгаа залуучууд ажил хөдөлмөр эрхлэх хүсэл сонирхолгүй байгаа гэдэг юм уу, одоо те өөрийгөө яг таньж мэдээгүй, үнэлж дүгнэж чадаагүй ийм залуучуудын нүдийг нээж те боломж нөхцөлийг нээж өгч одоо ажлын байранд зуучлах, цаашид байнгын ажлын байртай болгох. Магадгүй өөртөө өөрийнхөө хүч нөөц бололцоонд тулгуурлаад найз нөхөдтэйгөө залуучуудын стартапаар гэдэг юм уу те өөрсдөө одоо ингээд өөрсөндөө ажлын байр бий болгох гэдэг юм уу. Яг ажил олгогчид шаардлагатай хэрэгцээтэй ийм ажилтан бэлтгэхэд маш том хувь нэмэр оруулсан ийм одоо чухал арга хэмжээ зохион байгуулагдаж явуулж байгаа. Тус сургалтын залуучуудад ажил амьдралынхаа гарааг зөв эхлүүлж хөдөлмөрийн харилцаанд оролцоход шаардлагатай ажил мэргэжлийн чиг баримжаа олгох, залуучуудад уламжлалт болон орчин үеийн соёл агуулгатай хослуулан хувь хүний хөгжил, эх оронч, үзэл санаа, эрүүл зөв амьдралын хэм маяг, төлөвшлийг суулгах, улс орны үндэс болох гэр бүлийн утга учир, хамтын хүсэл мөрөөдөл, түүнд хүрэх арга замын талаар сургахад чиглэгдсэнээр онцлог байлаа. Энд манай аймгаас 105 залуу хамрагдсан. За, эхний оролцоо төсөлд оролцоо төсөлд тий 105 залуу хамрагдсан. За, эндээс эхний 40 залуу бол юу ажлын байрны дадлага хийгээд, за 20 залуугийн дадлага дууссан. За, манай аймаг бол бусад аймгийг бодвол бас арай онцлогтой ийм асуудал байгаа. Яагаад гэвэл нөгөө стратегийн бүс ач холбогдолтой бүс нутаг гэдэг утгаараа бас Улаанбаатар хот өөр бусад аймаг хотоос ирсэн тохиолдолд нөгөө 7 хоног тусгаарлагддаг. Тэгэхээр сургалтандаа 14 хоногийн сургалтандаа яваад ирээд 7 хоног тусгаарлагдж байгаад ажлын одоо байрны дадлагатай гарч байгаа ийм бас онцлогтой байгаад байгаа. Тэгээ энэ одоо 20 залуу бол дадлага хийгээд дууссан 20 залуугаас бол 6-ыг нь байнгын ажлын байранд зуучлаж чад байна. А цаашид бол бусдыг нь бас ажлын байранд зуучлах боломжтой гэж харж байгаа. Говийн бүсийн хөгжлийн тулгуур төв болох Дорноговь аймагт Говийн бүсийн Ахмадын төрөлжсөн асрамжийн газар байрладаг. Энд говийн дөрвөн аймгийн шаардлагатай ахмадууд ирж асруулдаг. Харж хандах гэр бүлгүй, бие даан аж төрөх боломжгүй. Тэдгээр ахмадууд төр улсынхаа эгээлд ирж буй газар бол энэ асрамжийн газар. 20 хүний хүчин чадалтай энэхүү асрамжинд одоогоор 14 ахмад асруулж байна. 1942 онд ашиглалтад орсон барилга нь дэндүү хуучин бөгөөд түүнийг тордсоор туйлдаа хүрч буй тул энэ тухай хариуцаж байгаа аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын хамт олон илэрхийлж байсан юм. Дорноговь аймагт маань говийн бүсийн ахмад насны төрөлжсөн асрамжийн газар байдаг. Энэхүү асрамжийн газарт маань үндсэндээ Дорноговь, Өмнө говь, Говь сүмбэр, Дунд говь аймгийн ахмадууд хамрагдаг байгаа. За, энэхүү асрамжийн газарт маань 14 асруулагч асруулж байгаагаас 15-аас дээш жил асруулж байгаа 6 ахмад байдаг. За, насны хувьд аваад үзэх юм бол 70-аас дээш насны 5 ахмад, за 80-аас дээш насны 6 ахмад байдаг. Өнөөдрийн байдлаар ер нь Дорноговь аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын гэдэг юм уу, нийгмийн халамжийн энэ үйлчилгээний хүрээнд бол тулгамдаж байгаа нэг асуудал байгаа нь энэхүү одоо асрамжийн газрын барилга байгууламжийн асуудал байна. За, хэдийгээр Дорноговь аймагт маань бүтээн байгуулалт, барилга байгууламж эд өрнөж хийж хэрэгжүүлж байгаа ажлууд их байгаа боловч бидэнд хамгийн гол одоо тулгамдж байгаа асуудал өнөөдрийн байдлаар асрамжийн газрын барилга байгууламж байгаамаа. Энэ асрамжийн газрын барилга маань 1942 онд цэргийн эмнэлгийн зориултаар баригдсан энэхүү эмнэлэгт бид үйл ажиллагаагаа явуулж байна. Хөдөлмөрийн үйлчилгээ үзүүлж байгаа танай байгууллага яг одоо хөдөлмөр эрхлэх гээд зориод ажлыг хайгаад явж байгаа залуучуудад, за түрүүний хэлдгээр өөрийгөө нээгээгүй, ойлгоогүй, таниагүй, ямар ажил хийхээ ч тодорхой шийдэж чадаагүй байгаа энэ залуучуудад ер нь аль талаас нь юуг нь чухалчилж харахыг зөвлөдөг вэ? Манай байгууллага бол 2018 оноос эхлээд ерөнхийдөө нөгөө хуучин хэрэгжижсэн зорилтот өрхийн хөгжил хамгааллын хөтөлбөрт хамрагддаг нөгөө хөгжих өрхүүдээ, за хүнсний эрхийн бичгийн өрхүүд, за дээрэс нь одоо ажил хайгч залуучуудаа аль болохоор одоо илүү давуу байдлыг олгохыг ингээд зорж чиглэж ажиллаж ирсэн. Мэдээж тэднийг хөдөлмөр эрхлүүлэх гэдэг рүү чиглүүлэх. Тэгээ энэний хүрээнд бол одоо юу гэдгийг хүнсний эрхийн бичгийн үйлчилгээний өрхүүдээсээ залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төвийнхөө хүрээнд нөгөө мэргэжлийн чиг баримжаа зөвлөгөөх асуудал хариуцсан мэргэжилтэн маань яг одоо хүнс тэжээлийн дэмжлэг тусламж хариуцсан мэргэжилтэнтэй хамтраад энэ залуучуудаа сургалтанд хамруулах, тэд нарт сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, ганцаарчлан уулзаж ярилцах, ажлын байрны ярилцлаганд татан оролцуулах гэсэн ийм олон арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг. А ер нь бол би түрүү хэлсэн залуучуудын. хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх чиглэл дээр бол бид бас нэлээд их анхаарч ажиллаж байгаа гэж. Тэгэхээр залуучуудаа сонсох өдөр, залуусаа сонсох өдөр гэсэн энэ арга хэмжээний хүрээнд ер нь бол нэгдүгээр улиралд бол 19 ажил зохион байгуулсан байдгийн. За 4-өөс 9 дугаар сард бол үндсэндээ 3000 гаруй залуучуудыг хамарсан танхимын болон цахим ийм уулзалт, сургалт, хэлэлцүүлэг, хөдөлмөрийн яармаг, цахимаар ажил олгогч тэр одоо ажилд зуучлагдахыг хүссэн залуучуудыг гэдэг юм өөрсдөө одоо ажил зуучлах шаардлагатай байна. Нөгөө магадгүй хүнсний эрхийн бичиг авч байгааг өргөхөөсөө илүүтэйгээр хөдөлмөр эрхлүүлье гэдэг зорилгынхоо хүрээнд бас залуучуудаа нэлээд их татан оролцуулсан. Орчин цагийн төрийн үйлчилгээ иргэдэд нээлттэй, ил тод, цаг үетэйгээ хөл нийлүүлсэн ойлгомжтой, хүртээмжтэй байхыг шаардах болжээ. Төрийн үйлчилгээ гэхээр л албаны хандлагатай, хатуу төрөгтэй байдаг цаг ард хоцорсон. Дорногов аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын хамт олон тэрхүү жишгийг эрхэмлэн мөрдлөг болгож ажиллах орчин арга барилаа ч эдэвхийлэн хөгжүүлжээ. Иргэдэд үйлчлэх орчиндоо ч үйлчилгээ үзүүлэх албан хаагчиддаа ч ая тухтай, өнгөлөг, шинэлэг байдлыг шингээсэн тус хамт олонны үйл ажиллагаа аргагүй онцлог байсныг дурдах нь зүйтэй биз. Жил бүр тогтоодог аймагуудын өрсөлдөх чадварын тайланд аймаг бүрийн хөгжлийн давуу ба сул талыг тодорхойлсон байдаг бөгөөд 2017 онд уг тайланд 8 дугаарт бичигдэж байсан Дорногов аймаг хамгийн сүүлд хийгдсэн тайлан буюу 2020 оны 21 аймгийн өрсөлдөх чадварыг тогтоосон тайланд 2 дугаар байрт бичигдсэн нь тус аймгийн хөгжлийн хурд хэр түвшинд байгааг илтгэж байна. Дорногов аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас орон нутгийн иргэддээ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслүүдийн санхүүгийн дэмжлэгүүдийг хуулийн дагуу олгосоор байгаа бөгөөд энэ удаад бид ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдаж гутал засвараа үйлдвэр болгон хөгжүүлсэн Цэндочмыг онцолж байна. Гудам гутлын үйлдвэрлэл эрхэлж байна да. Юм хувиараа нэг гутал захиалгаар хийдэг голцуухан шиг. А массаар хийх тийм боломж бол байхгүй. Нэг гутал нэг 850-аас саяын хооронд л гарч байгаа. Гудам гутал нь. А энгийн ажлын гутлууд, тэгээ энэ малчид өмсөх тийм гутлууд бол 250-аас 350 хооронд, 500-ийн хооронд л гэж гарч байгаа. Хүүхдийн гутлууд ер нь төрөл бүрийн гутал хийдэг л. Захиалга яг улирлын чанартай л та манайх чинь тэгээд зундаан болвол тэгээд жоохон тиймэрхүү бага байдгийн. Өвөлдөө нэг хавар болтол бол гайгүй сайн орлого бол. Тэгээд одоо нөгөө нэг корона гээд бас хөл хориотой болохоор бас урдныхаа гол арга гүйцэхгүй л. Анх би хүүхдийн бариад гутал хийдэг байсан. 2004 оноос ахуулаад. Тэгээд хүүхдийн бариад гутал хийж байгаад энэ 13 оноос юуны гутал засвар ажиллуулад. Тэгээд тэрнийхээ хажуугаар бас хүүхдийнхээ гутлыг хийж байгаа том гутал руу ороод. Тэгээд л одоо хүртэл гутлыг л хийж байна. Хийхийг хүссэн хүнд хэрэгтэй дэмжлэгийг нь өгч чадвал тэр хүн амжилтанд хүрнэ. Тэр улсдаа ажилтай, орлоготой, хариуцлагатай иргэн болно. Өөртөө болон бусдад ажлын байрыг бий болгоно. Ингэж анх 5 сая төгрөгөөр дэмжүүлсэн нэгэн иргэн тэр улсдаа хариугаа барина. Зээлээ ч хариуцлагатай төлнө. Банк санхүүгийн байгууллагад хандах боломжгүй ч ажлын байр бий болгохыг зорж яваа иргэддээ төр хуулийн хүрээнд зээл дэмжлэг олгосоор байна. Төсөлд хамрагдахаас өмнө яг банкны зээл гэхээр бас юу өрөхгүй, барьцаа хөрөнгө мөрөнгө өрөхгүй, тэгээд тоног төхөөрөмж муутай гээд бас хүссэнээр гаргаж өгдөггүй юм билээ л дээ банк. Тэгээ хөдөлмөр халамжийн юунаас 5 саяын төсөл аваад тэгээ одоо энэ ажлын байраа бариад л одоо яг орох гол байж байгаа. Төслийг санхүүжүүлж төсөл болгосоод Сайншанд хөдөлмөр халамж үйлчилгээний газартаа маш их баярлалаа. Тэгээ манай хөдөлмөр халамжийнхан ч бас ааш зан сайтай, харьцаа сайтай, хурдан шуурхай ер нь сайн үйлчилгээтэй. Цаашдын төлөвлөгөө байна. Тэгээд бас энийг нэг байнгын ажлын байртай хүн авахгүй ч гэсэн нэг хугацаатай нэг улирлын чанартай хүн аваад ажилд ажиллуулаа нэг 2-3 хүн ажиллуулаад тэг нэг цех болгох тийм нэг зорилготой их хэмжээгээр ч гэсэн нэг бас нэг. Тодорхой хэмжээний массаар гаргачихдаг тийм цех болох гээд л зорж байгаа. Дэлхийн 7 тэрбум хүний дотор төрөлхийн болон олдмол байдлаар бие махбод, оюун санаа, сэтгэл мэдрэл, мэдрэхүйн байнгын цогоохтой болсон бөгөөд энэ байдал нь орчны саадтай нийлснээр нийгмийн амьдралд бүрэн дүүрэн үр дүнтэй оролцож чадахгүй байгаа 1 тэрбум хүн аж төрж амьдарч байна. Энэ нь дэлхийн нийт хүн амын 15 хувьтай тэнцэж байгаа бол манай улсын хувьд 2020 оны жилийн эцсийн байдлаар 108 399 хөгжлийн бэрхшээлтэй иргэн бүртгэгджээ. Энэ нь нийт хүн амын 3.2 хувийг эзэлж байгаа хэдий ч энэ тоо жил ирэх тусам өсөх хандлагатай байгаа билээ. Хөдөлмөр нийгэм хамгааллын яам, Хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газар хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийг үндэсний хэмжээнд зохион байгуулж байгаа бөгөөд хамгийн үр дүнтэй, хариуцлагатай хөтөлбөр хэмээн онцолж байна. За, намайг Инкбаатар гэдэг. Миний нэрийг. Би ингээ хэрцэн гурилын цехийг ажиллуулж өөрөө хийж байна гэж. Би өдөр бүр гурилаа хийдэг ээ. Өдөрт захиалгаар ирвэл хийдэг ээ гэж байна. Дорногов аймгийн Сайншанд сумын 1-р багийн иргэн Энхбаатар, Эрхэм баяр нар хэл сонсголын бэрхшээлтэй гэр бүл бөгөөд аймгийнхаа хөдөлмөр халамжийн үйлчилгээний газартай хамтран өгсөн зөвлөгөө олгосон боломж санхүүжилтэд тулгуурлан хэрцэн гурилны үйлдвэр ажиллуулж байгаатай бид танилцсан юм а. Би болохоор энэ инкубатор оюун түнгээр ээж нь байна. Энэ манай хоёр хүүхэд маань 1900 үгүй одоогоос 3 жилийн өмнө нүнжиг цехийн гурилын цехэд ажиллаж байсан. Тэгээ одоо манай инкубатор өөрөө санаачилгаараа ингээд хувиараа хийя. Ээж хоёр надад бидэнд туслаад түгээгээд өгөөч ээ гэсэн. Тэгээд энэ санаачилгын дагуу манай хоёр хүүхэд хувиараа бие даагаад цехээ ажиллуулж байна. Одоо нэг жил гарan ажиллуулж байна даа. Тэгээ одоо бидэнд одоо би өөрөө тусал боломжоор тусалсан энэ хоёр маань групптэй байдаг. Тэгээ одоо энэ үйл ажиллагаагаа бид ингээд орон нутгийнхаа удирдах газар хэлээд халамжийн байгууллагад хандсан. Бидэнд төсөл бичээд ингээд өг гэсэн. Тэгээ төсөл бичээ өгсөн чинь хамар зөвшөөрөгдсөн. Энэ маш их өндөр үр бүтээлтэй үйл ажиллагаа явагдаж байна гэж би бодож байгаа. Яагаад гэвэл манай хоёр хүүхэд чинь тэн тоног төхөөрөмж авах боломжгүй, бид нарт аваад өгөх боломжгүй тийм байлаа. Одоо тэгээ тоног төхөөрөмж авлаа. Бусад одоо дутагдах зүйл аваад одоо манай хоёр хүүхэд сайн ажиллаж байна. Дорногов аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хэлтэст одоо маш их баярлалаа. Яагаад гэвэл энэ олон улс төсөл өгдөг байх. Тэгээ яг чухам одоо ямар хүнд хэрэгтэй байгаа, ямар хүн одоо ажиллаж байгаа гэдгийг маш зөв оновчтой өгөж байна, тодруулж байна гэдгийг би ойлголоо өөрийнхөө биеэр. Тэгээ одоо төслийн мөнгөөр бид нар тоног төхөөрөмж авлаа. Одоо өшөө их энэ гурилын үйл ажиллагааг өргөжүүлэх зорилготой байна. Тусгай хэрэгцээ шаардлагатай иргэдийн нийгмийн ялгаварлалыг арилгах зорилгоор хөдөлмөрийн тухай хуулинд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилуулах квотыг тодорхойлж өгсөн байдаг. Гэвч энэ асуудалд ажил олгогчид хойрго ханддаг нь нууц биш ээ. Харин Дорногов аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар ажил олгогч нарт нөлөөлөх сургалтыг тогтмол зохион байгуулж хамтран ажилласнаар эерэг үр дүн гарч ажил олгогч нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй хамтран ажиллахдаа сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байлаа. Манай байгууллага нь 2019 оноос эхлээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. 2020 оны 5 сард ерөнхийдөө нийгмийн хариуцлагын хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг авч ажиллуулах нь зүйтэй юм байна гэдэг үүднээс хөдөлмөр халамж үйлчилгээнээс хоёр иргэнийг одоо зуучилж авсан байгаа. Тухайн хоёр иргэн маань болохоор нөгөө нэг сонсголын бэрхшээлтэй хоёр иргэн байдаг. Гал тогоонд угаагчаар ажилладаг нийт хоёр иргэн байдаг. Ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажиллуулахад ямар нэгэн одоо хүндрэл тулгараад байдаггүй. Ажилчдын дунд гэх юм бол нөгөө нэг хоорондоо харьцаа сурчихсан, ямар нэгэн ажлыг хийхэд хүндрэлгүй даалгасан ажлыг тухай бүрд нь хийгээд явдаг. Эрүүл хүнээс ерөнхийдөө дутахааргүй ажилладаг гэсэн үг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг авч ажилласнаар ажил олгогчийг төрөөс урамшуулдаг юм билээ. Тэгээд бусад ажил олгогч нарт уриалахад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо төвөгшөөхгүй ажилдаа аваад авч ажиллуулаасай гэдгийг уриалж байна. Халамжаас хөдөлмөрт шилжих яг нийгмийн захиалга дээр энэ дуу хоолой одоо чангаар дуугарч байгаа энэ үед бол энэ дэвшүүлсэн бодлого маш зохимжтой санагдаж байна. Халамжаас хөдөлмөрт шилжиж байгаа хүмүүсийн гол хөдөлгөөн тэр хүнсний талон авагчдыг одоо ажлын байртай хүн болгоё гэдэг л ийм зорилго явагдаж байна, тийм үү. Тэгэхээр яг энэ хоёр сегментийг нийлүүлэхийн тулд бас тусгай хөтөлбөр явж байгаа юу? Танайх одоо жишээ нь нөгөө хүнсний толооныхын тоог хэдэн хувиар бууруулж чадав? Ер нь өнгөрсөн оны мөн үеийнхтэй харьцуулахад аймгийн хэмжээнд 469 өрх байсан. Одоо өнөөдрийн байдлаар бол 320 өрх. Тийм, үүний ер нь манай аймаг чинь юу штэ 71 мянга гаруй хүн амтай 20,500 өрхтэй штэ. Тэгээ 20,500 өрхөөс өнөөдөр 320 өрх хүнсний эрхийн бичгийн үйлчилгээ авч байгаа гэдэг бол би бол бас байх ийм хэмжээ л гэж харж байгаа. Гэхдээ мэдээж бид нар өнгөрсөн оны мөн үеийнхтэй харьцуулахад ингээ буурсан байна гэдэг маань мэдээж бид нар нөгөө одоо засгийн газраас хэрэгжүүлж байгаа нөгөө халамж хүртэгч байхаас илүүтэйгээр хөдөлмөр эрхлэлт рүү чиглүүлэх энэ бодлого дээр бас нэлээ их чиглэж ажиллаж байгаа. Тэгээ энэ дашрамд хэлэхэд бас хүнсний эрхийн бичгийн үйлчилгээний энэ 320 одоо 20 өрх байгаа өнгөрсөн жилийнхээс хасагдсан гэхэд нэг онцлог буюу энэ одоо Монгол улсын хэмжээнд би бол энэ бас байхгүй мэдээлэл гэж бодоод байна л да. Юу гэхээр манайх өнөөдөр бол хүнсний эрхийн бичгийн үйлчилгээ авдаггүй хамгийн олон сумтай аймаг. Тий. А нэгдүгüрт 3 сард Сайхандулаан сум маань хүнсний эрхийн бичгийн үйлчилгээгүй сум болсон. 2021 оны 3 сард. А Сайхандулаан суман дээр бол 3 өрх, 2 өрх хүнсний эрхийн бичгийн үйлчилгээ авдаг байсан. А тэгээд 3 сард бол малын тоо толгой нөгөө 2020 оны жилийн эцсийн малын тоогоороо нөгөө малын тоо толгой өссөн гэдэг үндслээр энэ өрх бол одоо сая 3 сард үйлчилгээнээс татгалзаад ингээд Сайхандулаан сум бол хамгийн түрүүнд буюу 3 сард хүнсний эрхийн бичгийн үйлчилгээгүй болсон. За дараа нь 7 сард Алтан ширээ сум 3 өрхтэй байсан. Нэг нь малжуулах манай одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас хэрэгждэг төсөл хөтөлбөрийн хүрээнд малжуулах хөтөлбөрт хамрагдаад, за нэг нь сум хөгжлийн сан нь өөрсдөө бас ажлын байр бий болгож өгөөд сум хөгжлийн сангаасаа дэмжлэг үзүүлээд, за нөгөөх нь байнгын ажлын байранд орсон гээд энэ өрхүүд бас одоо хүнсний эрхийн бичгийн үйлчилгээнээсээ татгалзаад Алтан ширээ сум маань 7 сард хүнсний эрхийн бичиггүй сум болсон. За дахиад 7 сард Хөвсгөл сум байгаа. Хөвсгөл сум Улаанбаатарх сум байгаа. Улаанбаатарх сум 2 өрх байсан. 2 өрхийнхөө хоёр иргэнийг хоёуланг нь байнгын ажлын байранд зуучлаад ингээд 7 сард. За гэх мэтчлэн хүмүүс ер нь ахиц дэвшил гаргах юм бол халамжаас хөдөлмөрт шилжиж байгаагийн бодит үр дүн энд гарч ийн гэж бодож. Тий. Тэгэхээр ерөөсөө энэ бид мэдээж бас ер нь засгийн газраас гэдэг юм одоо яамнаас хөдөлмөр манай ерөнхий газраас эд нар бол мэдээж зүгээр л нэг одоо ингээд тоо бууруулахын тулд ингээд хасаад байхгүй. Хамгийн гол нь бодит үр дүн, бодит чанар нь бол нөгөө хөдөлмөр эрхлэлт рүүгээ чиглүүлсэн байнгын ажлын байртай, байнгын орлоготой болсон байх ёстой гэдэг ийм одоо шаардлагыг тавьж байгаа. Бид ч бас мэдээжээр хүн энэ үйлчилгээг иргэнд хүргэж байгаагийнх те бас яг зорьсон эзэндээ үйлчилгээ нь бол хүрдгээрээ хүргэ. А тэрнээс гадна шаардлага хангасан боломжтой өрхүүдийг бол хөдөлмөр эрхлэлт рүү чиглүүлж өгөөд хүнсний эрхийн бичгийн үйлчилгээнээс яг одоо юу татгалзуулах гэдэг юм уу те хасах боломжтой гэсэн ийм байр суурьтай байгаа. Тэгээд яг иргэд одоо бас тодорхой хэмжээгээр бас өөрсдөө харьцангуй ер нь бол одоо юу гэдгийг нөгөө хамтын ажиллагааны хүрээнд те өөрсдөө бас ойлгодог болсон байна. Бас бидний хийж байгаа ажлыг ойлгодог болсон байна. Тодорхой хэмжээнд бид нар ч малжуулах төсөл хөтөлбөр гэдэг юм уу төсөл хөтөлбөрийн хүрээнд бол байнгын ажлын байртай ажил орлоготой болно шүү гэдэг ийм шаардлагыг тавьдаг болсны хүрээнд энэ өрхүүд маань энэ одоо таван сумын энэ өрхүүд маань бүгдээрээ бас хүнсний эрхийн бичгийн үйлчилгээнээс татгалзах саналаа гаргаад ингээд хүнсний эрхийн бичгийн үйлчилгээгүй таван сумтай болсон байгаа. Тэгэхээр энэ бол Монгол улсын хэмжээнд бол хамгийн олон сумтай болсон гэж би ингэж найдаж байгаа. Хүнсний эрхийн бичгийн үйлчилгээ бол зорилтот бүлгийн иргэдэд зайлшгүй шаардлагатай үйлчилгээ бөгөөд уг үйлчилгээнд хамрагдаж буй айл өрхүүд амьжиргааны түвшин тогтоох шалгуурт хамрагддаг. Халамжаас хөдөлмөрт зорилтын хүрээнд зорилтот өрхүүдийн хөдөлмөрийн насны иргэдэд зөвлөн туслаж хамтран ажилласанаар тэдгээр иргэд хөдөлмөр эрхлэж амьжиргаагаа дээшлүүлж тодорхой үр дүнд хүрсээр байгаа юм. Уг ажил Дорногов аймагт таван сум хүнсний эрхийн бичгээс бүрэн татгалзсан үзүүлэлтээр тод ажиглагдаж байна. Нийслэлийн 9 дүүрэгт хэлтсүүдээр 21 аймагт газруудаар хороо суманд мэргэжилтнүүдээр дамжин төрийн хөдөлмөр халамжийн бодлого иргэн танд хүрсээр байна. И халамжаар дамжуулан цахимаар ч танд үйлчилж байна. Иргэн та хөдөлмөр халамжийн үйлчилгээний мэргэжилтнүүдийн үйл ажиллагааг ойлгон хүндэтгэж хамтарч ажиллаарай. Үзэгч та бүхэнд халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн 3 дахь дугаарыг Дорногов аймгийн халамж хөдөлмөр үйлчилгээний газраас хүргэлээ. Бид төрийн албан хаагчдын үйл ажиллагааг сурвалжилж олон нийтэд зөв ойлголтыг өгч зөвтгөх зорилгоор энэхүү нэвтрүүлгийг бэлтгэж байгаа. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн хүрээнд аймаг бүр дээр ажиллаж байгаа төрийн албан хаагчидтай уулзаж байхад тэд үнэхээр их сэтгэл гаргаж яг л ахан дүүс шиг иргэдийн төлөө санаа тавьж ажилладаг гэдгийг бид олж харлаа. Халамж хавтгайрлаа, төрийн албан хаагчдын ёс зүй хүнд суртал гарлаа гэж нийгэм даяараа шүүмжилж байгаа боловч тэд яг газар дээрээ хөрсөн дээрээ иргэн бүрийн сэтгэлд нийцэж гарт нь хүрэхийн төлөө яаж хичээж ажиллаж байгааг бас олж харах хэрэгтэй гэдгийг та бүхэндээ зөвлөмөр байна. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн 3 дахь дугаар Говьсүмбэр аймгаас та бүхэнд хүрэх болно. Бидэнтэй хамт байгаарай.